Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэндээ энэ өчийн мэндийг хүргэе. Та бүхэндээ шуурга мэдээ танилцуулъя. Улсын хурлд нэр дэвшигч дор зөрөнгө тойрог төрөлцсөн боловч нэр дэвшигч нь алга болоод бүхэл бүтэн 3 цаг алга болсон байна. Хайр зэрэгдсэн мэдчихгүй. Шуурга мэдээлэл өтгөр та бүхэндээ мэдээлэл өргөж байна. Энэ тойрогт нэр дэвшигч маань алга болоод 33 цаг болж байгаа маань нэр дэвшигч маань ингээд алга болоод 3 хоног болж байгаа маань. 3 цаг шүү. 3 цаг. Хоног шүү. Юу одоо ингээд нэр дэвшигч алга болсон гэж үнэн үү? Юу яриад байгаа юм бэ та нар? Хайц нэр дэвшигч та нар нэг эндүүрэл болсон юм шиг байна. Чи алга болныг таруу зурм биш дээ. Нүгэн дорой юмсан биш. Алга болно гэж юу яриад байгаа та нар чи? Алга болоо 3 цаг алга болчихлоо шүү. Юу юугүй ингээд та нар чи үүдэн дээрээ шуугч ямар ч. Алга болоо 33 цаг болж байгаа. Алга болсон гэж яриад байгаа. 3 хоног болж байгаа гэж үнэн үү? Юу гинэ? 3 хоног алга болсон гэж үнэн үү? Та нар юу яриад байгаа юм бэ чи? Та нар энэ улс орны нэг ололтой өөдрөг өнгөлөг юмнуудыг ярихын оронд ингээд ийм юм ирж хайж явдаг одоо ямар учиртай юм бэ та нар чи? За тэгвэл нэр дэвшигч хайцсан. Юу хайцсан гэж? Энэ сонгогчид бүгд цагтаа ирсэн байна. За нэр дэвшигч хаав. За би орон даяар гарч байгаа юу? Тий, орон даяар гарч. Миний гоц зүгээр үү? Зүгээр зүгээр. За пижак өмсчих үү? Зүгээрээ зүгээр. За одоо тэгвэл зураг ав. За би нэр дэвшигчийн ерөнхий менежер байна. Өөрийн биеэр ирээд энд зогсож байна. Би хариуцлагатайгаар мэдээлэл хийх гэж байна гэж ойлгож байна. Нэр дэвшигч алга болоогүй. Алга болгочгүй. Болох ёсгүй. Хэрвээ та нарыг хүсэх юм бол бүтэн цагийн дараа, одоо 60 минутын дараа энд би та нарт уулзахад бэлэн байна гэдгийг би хариуцлагатайгаар мэдгэж байна. Би хариуцлагатай мэдгэж юм шиг амлаад ах юу гэж хэлж байна. За ингээ үзэгчтэй нэр дэвшигчтэйгээ яг нэг цагийн дараа уулзсан. Баяртай үзэгч. За та хийсэндээ хүрэн шүү. Ард түмэн байгаа шүү. Хүрхгүй юм шиг харагдаад байна шүү. Хөш. Энэ юу нэр дэвшигч яаш юм бэ? Таны алга байна шүү дээ. Алга байна гэж та нар чи хажууд нь явах ёстой юм шүү. Шөнөд өөрөө намайг хөвөө явуулсан юм чи яа. Юу гэж байгаа чи шөнө морин цагт хинтээ хамт гарсан юм. Би морин цагаас чи хонцог өрдөө хонцогоос тэр давдий тав явсан шүү дээ. Давдий тайцсан тэгээд. Хэмжижсэн. Тэнгэр минь яагаад вэ? Хаана байна гэн хальгүүр дээр хаана яагаад тайцсан бэ? Олддоггүй. Тэрийг чи мэдчих юм шүү. Ямар сони ингэсэн юм шиг орж ирдэг юм чи. Одоо олж ирээ хөөш. Хөөш гэр гоцоор яриаггүй байна. Өөрийнх нь утсан салгаатай байна. Чи мэдээж тэр чи одоо биш үү? Би цагийн дараа энд амлцсан байна. Цагийн дараа энд бүтэн биеэр зогсоох хэрэгтэй байна. Ойлгож байна уу? Энд даанч ирээдэг өндөрцөө явсан юм аа. Энд сурвалжлагч нараас өөртөө хурдан олох хэрэгтэй байна. Ойлгож байна уу? За за. Олдохгүй. Олж ил хар. Ясгүти байж нэгтэй. Цогаагач. Минийхөө чи үдус аваад. Чи үдус. Яа, хүнжил нүмер үчгээ яа тийм бэ? Хүн зүгтэй штэ. Минийхөө ихтер юу вэ хөш? Юу болж байна хөш? Би ч одоо гудамжинд хордсон юм бах та. Ямар бал их. Яна ядчих миний зураг ямар цоглог гараа вэ? Энэ одоо удам залгасан төрийн түвшээ ингэж байж болохгүй. Өчтөр би чи яалаа. Өчи айл айлаар орж ганц ганц өрөг татаа явсан тэр чигээс огцдгийг баг та. Яа энэ нүд дамс амар үүдэж байна. Юу болчихоо вэ? Юу болсон бол юу вэ хөш? Таавчтайгаа шааж юм шүү дээ хөш. Энэ одоо гутлаа яацсан хүн бэ би? Юу гэж? Үүшээ. За сайн байцгаана манай доргийнхан гайгүй биз? Нэр дэвшигч мөн үү? Мөө мөө мөн ажиллаа хийгээ явж санаа зовоод ямар сондой чинь гэрээсээ удлааж өмсөхгүй таавчлаа гарч ирлээ. Толгой чи яаж чавэ? Зүгээрээ зүгээр залуучууд таалагдах гэж залаа болгож байгаа юм. За урд чинь гайгүй харьсан уу? Гайгүй сайхан харилаа. Оо би юу урд чинь гэж танахаар арай ороогүй үстэй. Юу ороогүй гэж манад орчод хоёулаа уугаагүй юу? Танахаар орсон уу? Орлого яад. Саналгүй яад юм бэ чи шийдэж өгнө мэдүү. Бүгдийг шийдэж өгнө. Би санаа зовоо таныг яаж харсан бол гэж бодоод. Аа зүгээр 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 гимгүү сайхан арай сайхан өглөө гимнастикийн хичээл ажиллаа гараад одоо ингээ сайхан байж штэ юм шиг. Энэ одоо манай охины таавч юм ш наад чи. Энэ үү тийштэй чи өчтөр би танахаас өмсөж гараагүй. Тийштэй. Яхаараа би өмсөд гардаг байна. Миний гутал танаад байхгүй. Байлгүй яа би харин таныг олж байгаад гутлыг чи өгье. Ашгүй дээ би харин танахыг зүгээр хайж олд юм санаатай. За ашгүй. Гутлаа өмсөх уралтай. Юу вэ чи? Би чи миний гутал шээ миний гутлыг өгье. Юу миний гутал биш. Та чи өчтөр орой орж ирэхдээ гişүү хүн чинь алтан гутал өмсөж ин гэж янз бүрийн яриад орж ирсэн шүү дээ. Ямар юмных нь алтан гутал байд юм бэ чи одоо? Зүгээр шараар бодсон гутал шүү дээ. Миний гутал чи хар лаакан нэг дэм дэвшигчийн байрыг гутал байх хэрэгтэй доо. Бишээ та костюм дээр наадхаа өмсчихэд нэг их дээгүүр хараад орж ирсэн шүү дээ. Ямар баларсан юм бэ ч дөө. Өөрийнхөө гутлыг хаана хайчдаг байна? Чи тэгээ тавч авлаа юу? Аахгүй яа манайх чи уртаашаа өргөөшөө ганцхан тавч те. Гутлын хөлбөц явуулж энийг өмсгөөс тийм одоо хаанаас ийм юм одоод өмсчдөг энэ энэ ямар заваа гутал вэ энэ одоо энэ юу вэ хөш? Молио бод энэ одоо үлгэрийн баатар юм шүү дээ энэ нэр. Оо энэ одоо нэг султан хааны үлгэр дээр гардаг нөгөө баатрын энэ одоо ийм ич арай дэндүү байна. Урчин нэрээ та манай тухтай муу ганц охины өмнө арай дэндүүлсэ. Охины чи бас яасан юм? Юу яасан гэж ийш тийш элдв шалт битээрээ мөнгө төгрөгийн төлөн шүү бид болохоор мэдүү. Би чинь удам залгасан төрийн дэвшээ хүн шүү дээ. Та чи Москвагийн зомносын их сургуульд охины минь элсэлтгүй оруулна гэсэн шүү дээ. Тэгээ тэрийг юу айц төрмөр ярьд юм бэ чи. Чи дэвшгээ бол би гараа явуулнаа. За за за. Жулдаар гутлын асуудлыг шийдэх юм. Тэгэр энэ үлгэрийн баатрын гуталтай арай ч дэвшиж болохгүй юм. За би өчтөр юу хаанаас ирсэн? Та чи өчтөр энэ байрны хоёр давхрын олон халамж орж ирсэн гэж шүү дээ. За тэдний ч хэн бэ? За за баярлалаа баярлалаа би. За баярлалаа. Энэ дээгүүрнийг өмсчөөр ингээ аргалцгаар юм байна уу? Ядаж нүүр царайгаа нууц явъя да. Аав юм нэг муу юм байна. Зүгээр зүгээр тэр чинь өмсчи. За их баярлалаа. Яана энэ одоо султан хааны үлгэр юм шүү дээ энэ одоо ямар завхарсан юм бэ ч тоо. Энэ одоо энд энд За шүү ястай сайн хүн байна. Манай тойргийн сонгогчид ийм л байдаг да. Тань тохирох уу та? Энэ одоо сонир мөрзилгэл балгаа байна да. За одоо яах вэ? Наа чи юу юм бэ? Энэ ой энэ ястай сонир болоо явчлаа шүү. Ямар загсанд явах гэж байгаа юм биш үү энийг. Наад алтан гутал чинь наадхан дээр чинь гой зогсож байна. Энэ шог юм байна. Энэ ста шог юм байна. За одоо яах вэ? Өнөөдөр тийм ингээд аргалахаас. За их баярлалаа. Илдэв шалтуу тийш ийш бити хэлээрэй. Ярихгүй ярихгүй. За ястай их баярлалаа. Баяртай. Красавицы кубку счастливому Сардын үлгэр шиг боллоо л доо. Та сайн байна уу? Сайн сайн байна уу? Загсанд явд юм уу санаатай. Манайхаар орсноо санаж байна уу? Саналгүй яах вэ? Санаж байна уу? Сансан л да. Тий юу яалаа? Гараагүй байхдаа юм өгдөг дэвшигч анх удаа харлаа. Та хоёр өөрөө байр надад бэлгэснээ санаж байна уу? Аж аж гараа. Хаан өгч би 3 4 дугаар хороолох гэсэн. За чи чи манай гэр шүү дээ. Би өөр орон гэргүй балар шүү дээ. Юу гэсэн үг юм бэ? Та чинь натрот чи авчруулад миний нэр дээр шилжүүлсэн шүү дээ. За өнгөрсөө. Ингээд авгаад алгадуулж байгаа нь энэ. Оо энэ хоош. Манай хүүхд одоо өглөө энэ гутлаа ирээд ирсэн. Энэ ч нөө дараамын театрын Ромеогийн өмсдөг гутал байхгүй юу да. Тий баха энийг. Жүжиг сургуультай гэж наадах гэж яриад байсан. Аль авъя. Оо ашгүй. Миний гутал танад байна. Гутал чи байна байна энэ. За ашгүй. За ашгүй ашгүй ашгүй. Би харин танаа гутлыг чи үгүй санаатай. Танахыг хайгаад одоо юу вэ? Та нар одоо дормжлоод байна яагаад вэ? Би юу гэж Монгол гуталтаа танад орж ирэх юм бэ чи? Үгүй та наад гуталтайгаар орж ирсэн шүү дээ. Ямар наадам цагаан сар болж байгаа юм шүү дээ чи. Үгүй юу гэсэн үг юм бэ? Чи наад авлаа юу? Энэ хүүхдийнхээ гутлыг авахгүй бол одоо ирээд байна. Ямар аймар юм бэ энэ ийм балаа юм боллоо. Энэ дээгүүрээ мурзэлхэ дагуура Монголын ардын үлгэр боллоо шүү дээ. Ямар хэцүү юм бэ хөөшгүй. Энэ ийм ич юусэн биш. Харин тийм байна. Танад энэ гутлан дээр залгаад ингээ өмсчөн сайхан Монгол дээл байна уу? Бага бага. Би аргалъя. За аргалах. За би тэр шүү. Би харин өглөө босч чад гутал байдгүй. Байхгүй. Энэ сэтгүүлсэр ямар байдгаар юм бэ? Ямар ямар араас ухаж байна. За би мөр хөөдөг хүнээ хүнтэй хамт мөр хөөж үзлээ. За зүгээр явж ирсэн хөлнөцгөн болоо явчихлаа шүү. Энэ арх уудгүй хүн яагаад алга болчихов? Наа чи дороос эхлээс ихсрүүлэл яваад байна да. Хаана яваад байна? Нэг л буруу совин татаад байна. Энэ захиалганд орсон биш байж. Энэ ингэсэн юм шүү дээ. Хөлнөөс нь ороод ингэж ихсрүүлсэн юм биш үү дээ. Гутал нь үлдээд. Одоо 5 минутын дараа сурвалжлагч нар намайг барьж идэх гэж байна. Та нар ямар хариуцлагагүй бэ чи? Ямар намайг барьж идэх гэж байгаа юм уу да тэр чинь би юундаа яардаг юм бэ? Чи чи ямар сони юм бэ та нар чи нэрээ? Би одоо яана би яах вэ одоо? Ирлээ цаа яах вэ? Сурвалжлагч нар чинь ирлээ. Тийшээ явж байгаа шүү. Энэ одоо дээд байдгүй байх юм ба та. Наатан болоогүй зодог шуудахтаа тууж явдаг. Илэг авлаа л да энэ. За сайхан наацгааж байна уу? Сайхан. Мар хурдан уу? Гадаа салхишууртаа та яагаад гуяасаа гялцуулаад зодог шуудаг юм шүү. Чи үдээ чи жинхэнэ бэлтгэлтэй гардаг цаг байхгүй юу?